Оо, жинхэнэ жимс биш үү? Оо! Чочголкоор энийг халаж үзэх үү? Мига-сан, би болохоор Ирээн бараа. Би аль дээр нэг ийм хэдэн snack авсан юм аа. Япон snack ны дэлгүүр байх шиг байсан. Би яг хаанаас авснаа санахгүй байна. Дахин нэг snack review хийхээр хүрэлцэн ирсэн байна. Шингэки но Кёжингийн аниме Микаса. Өмнө болохоор Ирээн бараа. Эрен Йегер болсон байгаа. Тэгээ хумс хумсаа ингээ оролдоод тайзан болж хувирах гад. За, бичлэг эхлэхээс өмнө та бүхэн channel дээр шинэ бол намайг Түмээ гэдэг ээ. Тэгээ би ер нь бол ингээд олон олон төрлийн контент хийдгээр онцлогтой. Ингээд ганц төрлийн контентээр та бүхнийг уйдаахгүй болохоор намайг subscribe дарж, like дарж дэмжснээр би та бүхэнд 7 хоног болгон маш сонирхолтой гоё гоё контентууд хүргэнэ гэдгээ амлаж байна. Би ихтэй одоо жоохон нэлээ исгэлэн мэдмээр байна. Исгэлэн мэдмээр байна. Исгэлэн юм байгаа билүү? Би бүр мартчихжээ юу авснаа. Blueberry marshmallow. Харин чи blueberry тэрэг дуртай. Аймар дуртай шүү. Аа, онцлог тест. Энэ ард нь идэх заавар нь биш нэрээ. Дээрээс нь жоохон йогурт асангуутаа тэгээ жинхэнэ нэрстэй ингээд идвэл гоё гэж штэ. Нэр аймар гоё идэ юм тий. Жонг. That's crazy. Oh my God. Бараг blueberry юм байна. Харин нэг идэхэд нэг юм бялуурхааргүй blueberry болыг амтагдаж байна. Харин. Нэгээс 10 баран дүрнүүл. 10. Өстөө жинхэнэ мах шүлэн таарсан чихэр гэдэг шиг. За. Ой. Оо, яа, миний бүр яг ам цангаж. Оо, энэ ямар зүүн юм бэ? Cranberry юм уу? Монгол орчуулгатай байна бүр. Япон juice цангистай гэж штэ. Би цангисанд аймар дуртай штэ. Уухалсан хүмүүс ихсэр нүү. Яг жимсэн үнэртэж чинь. Тэгээд цангис чинь нөгөө нэг өөрөө нэрс энтер мэнтер гэдэг тэр өөр жимснүүдийг бодвол нэг тийм содон vibe байд юм а цангист. Оо, энэ өстө жинхэнэ чиний юм байна. А гэт наас яг гоё юм. Өтгөн болохоор бүр гоё юм байна. Би яг ийм алюминий нухаш мухаш идэх аймар дуртай байхгүй. Тэнгүүд энэ яг ингэ texture нь яг юм нухаш шиг. Guys, та нар намайг исгэлэн юмд ямар аймар дуртай угаасаа мэдж байгаа хаа. Энэ жоохон нэг тийм исгэлэн байгаас тийм. Угаасаа яг л жимсээрээ л. Шилэн дээр нь одоо ингээд бүр ингээд цангис жимснийх нь хэсэгнүүд бүр хүртэл явж байна. Яг зүгээр нэг юм ундаа шиг зүгээр юм шингэн ундаа биш. Яг өтгөн тэр нь доор нь хараа. Аа. Тийм бөөс тийм. Тийм ээ. За, таалагдлаа. За, би Дуу за тэг. Нэгээс 10 би шууд 10 оноо. 10 10. Харин манго зэлсэн үү? Оо, миний дуртай жимс. Манго, манго. Би peach энд аймар дуртай шүү. Энэ peach биш үү? Энэ peach. А, peach тийм үү? Peach манго хоёртой юм биш үү гэхдээ. Энэ надад ийм хөөрхөн. За, ягаан өнгийн peach тэгээд ийм манготой гэдэг жина. За, ийм ягаан өнгийн peach. Ягаан өнгийн Ягаан өнгийн peach нөгөө хоёулын сүүлд авч ирсэн шүү дээ. Ягаан өнгө. Peach шар өнгөтэй шүү дээ. Ягаан peach гэж ийм тусдаа юм peach гэдэг. Энэ худлаа өрт. Хоёулын сүүлд ийм ягаан peach амсч үзчихсэн шүү дээ. Ийм том. Тэгсэн чинь ямар ч амтгүй fresh гүй байсан юм нэлцгаас байна. Ямар ч амтгүй. Гэтэ яг peach чи өөрөө ийм улбар шар юм байдаг шүү дээ. Үгүй шүү дээ. Ястай. Аа. Тэр чинь peach шүү дээ. Тийм билүү? Тийм. Энэ чинь болохоор pink peach гэдэг нь байхгүй юу? Аа. Let's go. Оо, жинхэнэ жимс биш үү? Оо, үнэрттэй. Энэ дотор нь нөгөө нэг peach нь байгаа юм байна. Тийм. Би peach энд аймар дуртай. ASMR. Яа, би би би. Харин энэний texture нь шал өөр юм. Энэ peach нь жимсэн нь. Тий, бүр яг жимсээр байгаа. Жимсэн нь. Яасаа энэ жимс юмс мууддаг юм бол. Зэлсэнүү шиг харагдаж байгаа ч энэ яг ам руу ороод яг нухаш шиг. Шууд яг л нухаш юм байна угаасаа тий. Манго байна тий. Тийм. Энэ дотор peach нь бүр ёо. Шаржигнуур хэвээр яваад байгаа шүү дээ бүр. Аймар гоё нэг тийм гурилтай шөлний vibe өгч байна. Татсан гурилтай шөл шиг. Аймар гоё. Харин гоё дэлгүүр болсон байгаа хэвээр. Би газар дээрээс хамтарч ажиллаагүй шүү guys. Би гадуур явж байгаа аймар нэг сонирхолтой дэлгүүр харагдаад байсан. Яг ингээд доторх vibe аймар зэвүүн. Тэгээд орсон чинь аймар ерөөсө харж байгаагүй Япон snack нууд байгаад байсан. Тэгээд okay, ороод угаасаа snack ны review хийгээгүй юм чи гээд би нэг дээр авчихсан байсан. Тэгээд мартаал яваад байсан байна. Оо, энэ зангаараа. Оо. Гэтэ хараа чи жимс байсан бол okay, pink peach шүү дээ. Оо! Дотор нь бүр жинхэнэ усан узан байна шүү дээ. What? That's crazy, bro. Наа чинь бол яг jelly юм шиг байна те. Peach чи ийм амттай байх хэрэгтэй юм биш үү? Шүүслэг. Тийм, шүүслэг. Дэлгүүрээс авсан бүр яг жимсэн жимсээр нэг авсан байхгүй. Тэгсэн мөртлөө аймар сонин. Энэ тэгсэн чинь бүр ингээд jelly тэй мөртлөө аймар гоё яваад юм тийм. Ягаан peach ний амтын нэг юутай зүйрлэх вэ гэх юм бол нэг тийм жоохон нэг тийм sweet алим шиг байна тийм үү? Гэтэ ерөөсөө нялуун бол биш. Үнэр нь ч гэсэн аймар гоё шууд ус үзэн чинь тийм. Аа. Ooh. Look at that jelly, guys. Бусад жимснүүдийнхаа бодол жоохон ялуу юм байна. Надад ус үзэм тань аймар гоё таалагдахгүй. Чи яг тэр усан үзмийн авсан зү. Усан үзэмтэй нэг тийм гоё биш юм байна. Усан үзэмтэй. Нилээн ялуу юм байна. За, энийгээ бодвол нөгөө хоёр нь хамаагүй гоё санагдлаа. Энэ бол нэг нэгээс 10 оронд 5 оноо. Нөгөө хоёр нь бол 10 байсан. Би. ингээд Японд байхдаа сууданы ингээ амттай зайрмаг энэ аймар дуртай байсан байхгүй. Би ер нь сууданы амттай юмнууд аймар дуртай. За энэ болохоор сууданы амттай мочи байна, guys. Соданы амттай гэж энэ чинь нөгөө нэг дээрээс нь ингээд нэг юм бөмбөг шиг юмар дараад уугаад иддэг нөгөө юм биз дээ. Тийм. Яа, би яг энэ соданы яг нэг ийм үнэрт нь аймар дуртай тэхүү. Оо энэ. Хуу байгаас. Аа, хоёлаа сүүлд нөгөө нэг юм зайрмаг идчихсэн санаж байна. Тийм. Тэр зайрмаг чи яас энэний амттай гэсэн. Оо, тэр аймар гоё амттай байсан тий. Энийг ногоон гэх үү, цэнхэр гэх үү? Номин ногоон. Цэнхэр биш юм уу? Номин ногоон. Light blue биш юм уу? Номин ногоон. Guys, энэ ямар өнгө comment дээр бичээрэй. Номин шүү дээ. Цэнхэр. Номин. Цэнхэр. Номин. Номин гэж юм. Номин. Яа, би соданы амтанд бүр аймар дуртай. Надад texture нь аймар таалагдаж байна. Нэг нөгөө мочинуудыг идэнгүүт зарим нь ингээд нэг зажлуур муутай байгаад байдаг байхгүй. Гоё догбугинууд байдаг шүү дээ. Тэрний texture аймар адилхан байна. Аймар сайн юу шүү хаяа ёо. Аймар сайн зохисон байна тийм. 10-аас 9 өглөө. Би энд нэг 10-аас 6 оноо өглөө. Яг хуу нөгөө нэг соданыхаа амт нь жоохон сул юм байна. Гэтэ аймар гоё. Над шиг соданы амтанд дуртай хүн байвал энэ мочи аймар таалагдах юм шиг. Сайн байцгаана уу guys, намайг Түмээ гэдэг, энийг Тэмээ гэдэг. Тэгээд би энэ channel-ийн үүсгэн байгуулагч буюу ерөнхий продюсер нь байхгүй юу. Тэгээд ингээд энэ залуу болохоор бичлэгээ edit-элдэг. Энэ надад цалин аймар бага өгдөг заа юу. Чи юу хуцаа. Тэгэхээр та бүхэн like болон subscribe яах гэдэг юм бэ чи дугаа чи яах гэдэг юм. Үгүй. Тэр та бүхэн like болон subscribe дарах юм бол бид хоёр илүү их урамжна гэсэн үг байхгүй юу? Ялангуяа энэ гай урамжснаар илүү их бичлэг хийн. Тэгэхгүй бол энэ айгүй ойр залхуураад бичлэг edit-лэхгүй байгаа байхгүй юу? Тэгээ та нарыг like болон subscribe дарах юм бол энэ гай илүү их бичлэг хийн, илүү их бичлэг хийх юм бол илүү их бичлэг гарна, илүү их бичлэг гарах юм бол та бүхэн аз жаргалтай гэсэн үг. Түрүүний амссан нөгөө нэг marshmallow-ийн нөгөөх нь байна. Strawberry тэй. Оо, энэ milk strawberry тэй юм байна. Жожиглохоор энийг халаж үзв. Ай ай ай. За эхлээд зүгээр дангаар нь амсъя. Йоо. Үнэр ихтэй бол лааж байна. Энэ яг миний төрлийн чихэр байна. Тийм үү? Надад blueberry зэн илүү таалагдсан. Надад энэ илүү таалагдсан. Бид нар ингээд 10 жилдээ байхдаа marshmallow ангиар ингэж аймар шатааж иддэг байсан. Тэрийг бас жоохон дурсъя. Йоо. Жоохон хүүхдүүд ивэл хамаагүй дуурайж болохгүй шүү гэртээ. Ямар нэг гоё нөө. Гадна нь жоохон түрлэгдсэн. Caramelize гэсэн бас тийм. Оо. Guys, одоо тэр нөгөө нэг энгийн marshmallow ингэж түлж иддэг чинь бүр моодоос гарчихсан юм байна. Энэ бол next level шиг. Дотор нөгөө нэг яг нөгөө strawberry jam нь байгаад байгаа шүү дээ. Тэрнтэйгээ нийлээд гаднах ийм шажигнар layer-тэйг нийлээд аймар зүүн болдог юм байна. Нэг сар оронд. 8. Одоо blueberry зэн илүү таалагдсан. Okay. Оо! Мандаринтэй бэ. When life gives you Tangerine. tangerine, tangerine, Тангаринес. тан тан tanjiro, When life gives you tangerine. Tanjiro сан. Танжиро! Танжиротой желли идэж үзцгээе. Let's go. Энэ гэхдээ аймар гоё хэсэг юм бүр гоё. Бэй, бэж бэж. Хүүхдийн яг яаж ингэсэн байх вэ? Дотор нь байгаа мандарины энийг хүн нөгөө хальснаас нь бүгд гаргачихсан байх юм. Технологи байсан ч гэсэн яг яаж нэг ийм аймар гоё юм цэвэрхэн юм гэж тийм биз дээ. Мандарин бүр тэр чигт нь ингээд хальсыг гоё ингээд аваа хийсэн. Энийг машинаар хийх боломжтой гэж юу? Зүгээр энийг ингэж хальсыг бүгдийг гаргадаг нэг юм Япон эгч сууж ивэл яах вэ? Бүгдийг эсвэл ах ч юм уу гараараа ингэж бүгдийг цэвэрлж суудаг. Амар. Оо. Нэр аймар аймар гоё нэр. Дөнгөж хальслаад өгж байгаа юм жимс шиг. Тэгээ тэр нэрсээс бусдын заяа. Okay. Наа чи миний favorite. Манготойгоос илүү. Аха. Ой. Түрүүний цангис мөн тэ. Уу, дуусгачлаа. Луувантай байна. Би аймар сонин гэхдээ ловонгийн шүүсэнд дуртай байсан мөртлөө амьдралдаа ганц удаа өөртөө ловонгийн шүүс худалдаж авч байгаагүй. Хүний гэрт байсан зочноор байхдаа нэг ууж үзчихсэн. Эсвэл найзынхаа ловонгийн шүүснээс нь балгаж исэн ч юм уу. Нэр бодож байсан ямар сонин. Харин энэ бүр сахар байхчгүй мэн. Цангис чи өөрөө чихэрлэг гэхээс илүү аймар гашуун тэгээ исгэлэн байхгүй юу. Тэгээ угаасаа тэрийг жоохон дарахын тулд жоохон сахар хийсэн байна. Нэг тийм аймар тийм sweet болох гэж биш те. Тэгсэн мөртлөө л наа чинь исгэлэн хэвээр байгаа сте. 100% гэж энэ 100% ловон гэж би ойлгоо. 100%. Oh, I love it. Baby, look, над дотор чинь бараг лууван яваад байгаа юм шүү энэ араа. Тийм шүү. Наа чи ёстой гоё юм байна. Дахиад нэг матча. Биш моча. Мочи. А мочи. Энэ миний мэдэхгүй жимс байна. Мочи persimmon гэнэ. Энэ гэхдээ жоохон хатуу юм байна. Чавга юм уу? Тийм ээ. Яг ч юм. Бүр яг амт нь. Энэ надад таалагдчих. Түрүүний мочигоос илүү. Яг мочины энэ гурилных нэг амт байд юм аа. Тэр нь яг чавгатайгаа хамт амтагдаад аймар гоё. Энэ надад таалагдчих байна. Гэтэ энэний texture нь жоохон хатуу болсон байна. Тэрнээс биш бол нэгээс 10-нд би нэг 7 оноо өглөө. 東宝グレープ餅です。レモン餅です。両方グレープ餅です。 Усан үзэмтэй мочи. Өнгө нэг тийм хөөрхөн нэг юм миний уруу шиг өнгөтэй байна. Texture нь аймар тийм зөөлхөн нэг аймар тийм аманд таатай мэдрэмж өгөхүйц тийм яг миний уруу шиг. Оо. Ерөөсөө хэд нялуун биш. Grape нь жоохон амтагдаад. Үгүй, энэ яг мочи юм байна тий. Энэ бүр яг мочи шиг санагдаж байна. Аймар. Guys, I like it. Би энэнд 10-аас 9.5 өглөө. 8.5 өглөө. Сүүлийнх. レモン餅。 Исгэлэн байх юм болов. Гэхдээ энэний өнгө нь аймар гоё юм тий. За, исгэлэн бол биш юм байна. Kinda taste a bit zesty. Өмнөх мочинууд хамаагүй таалагдсан. 4.6. Тэгээ өнөөдрийн идсэн snack уудаас хамгийн сонирхолтой, та нарт таалагдсан snack нь аль нь байсан бэ? Comment хэсэгт үлдээгээрэй. Subscribe дараагүй бол гэрт чинь нэрнэ. Яава. Гэрт чинь унгаад Түмэн унгас. Гэрт чинь орно гинэ, гэрт чинь нэрнэ. Саяхан Түмээ вебсайт нээсэн. Яадаг вебсайт гэхээр бид нар одоо сэтгэл зүйч нарын баг босгоод, тэгээ IT-ийн баг босгоод ерөнхийдөө энэ вебсайтыг хийж нэлээд удсан гэсэн үг. Яадаг вебсайтууд юм бэ гэх юм бол бид нар хүмүүст сэтгэл зүйн мэдлэг олгохыг хүсэж байна. Тэгээ бас өөрсдийгөө таньж мэдэхэд нь илүү тусалмаар байна. Тэгэхээр та нар чинь өөрсдийнхөө MBTI мэдэхгүй, та нар introvert үү, extrovert үү, та нар дотогшоогоо хүн үү, гадагшаага хүн үү гэдгийг мэдэхгүй бол та бүхэн манай тестийг бөглөөд тэрийг мэдэж болно гэсэн үг. Маш дэлгэрэнгүй гоё үр дүн гарч ирнэ. Та нарын бүх сул тал, та нарын бүх эерэг давуу талууд чинь бас ингэж гаргаад өгнө гэсэн үг. Та нар хэрвээ мэргэжлээ хараахан сонгож амжаагүй байх юм бол та нар манай мэргэжил сонголтын тестийг хүсч болно. Тэгээ миний дуртай лүүшрийн тест буюу 2-3 минутын турш бөглөөл хариу нь гоё гарч ирдэг тийм үр дүнтэй юм тест байна. Та бүхэн тэрийг өгөөд үзээрэй. Манай мэргэжил сонголтын тестийг бүр CTS хүртэл бөглөж үзчихсэн. Судлаач, хэл засалч. No way. Мэн урлагийн хүн байсан гэж үү? Найруулагч, загвар зохион бүтээч, хөгжимчин зэрэг нарийн мэдрэмжтэй. Kinda accurate, yes. Okay. Хүн өөрөө өөрийгөө таних маш чухал шүү guys. Өөрийнхөө давуу тал, сул тал бүх юмыг мэдчихэж өөрөө хүн яаж сайжрахаа мэднэ гэсэн үг. Тэгэхээр та бүхэн амжилт хүсье. Манай вебсайтан дээр удахгүй гоё гоё хичээлүүд байршина. Гоё гоё сэтгэл зүйн контентууд удахгүй хүлээж байгаа болохоор та бүхэн манай вебсайт руу ороорой. Би линкийг description дээр үлдээе.